үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээд кофе цай нэвтрүүлгийг үзэн суугаа үзэгч та бүхэндээ өдөр болгон шинэ мэдээлэл, шинэ сонирхолтой ярилцлагыг хүргэдэг байгаа. Ингээд өнөөдрийн кофе цай нэвтрүүлгийн зочноор Евангелийн илгээлтийн албаны пастор цогт хоёр хүрэлцэн ирлээ. Ингээд танд өглөөний мэнд хүргэе. За тэгэхээр бас өөрчлөлтийн хүчгээд маш гоё одоо төслийг одоо хэрэгжүүлээд явж байгаа. Тэгээд энэ төсөл маань одоо төслийн ном бас ингээд гарсан байгаа. Тэгээд энэ төсөл дээр ингээд харахад бол маш гоё одоо өөрчлөлтөнд орсон хүмүүсийн ингээд түүхүүдийг бас бичсэн байна. Тэгээд бас танд бас яг ямар өөрчлөлт болсон бэ? Тэгээд энэ төслийг яагаад ингээд хэрэгжүүлэх болсон бас энэ талаар бас үзэгчтэй ярилцгаая. Ер нь амьтаа бүхэн өөрчлөгдөх ёстой гэдэг тийм ээ. Өөрчлөлт гэдэг бол хөгжил, дэвшил байх ёстой. Тэгээд ер нь бол хүн хүүхэд ихэс төрөл өсөж том болж тий мэрэгүү ухаан мэдлэгээр бүх талаараа өсөж хөгжих хэрэгтэй байдаг. Харин миний амьдрал бол мэдээж буруутлаараас өөрчлөгдсөн байсан. Тэгээд хүн болго ер нь бол сайхан амьдрахыг хүсдэг. Тэгээд сайн зүйл төрхийг хүсдэг. Харин ягаад хүсээгүй зүйл рүүгээ хөтлөгдөж яваад идэг юм бэ? Гэтэл хүнд бас өөрчлөгдөхөд өөрөөс гадна бас хүчин нөлөө байдаг тий өөрөө чадахгүй өөрөө хичнээн хүссэн ч, хайртай хүмүүс маань хичнээн хүссэн ч бидний амьдрал заримдаа өөрчлөгдөж чадахгүй маш олон зүйлүүд байдаг. Тэгээ миний амьдралыг бол бурхан өөрчилсөн. Тэгээ ягаад өөрчлөх хүч вэ гэд энэ төсөлд бас орсондоо бас баяртай байгаа. Ягаад тэгэхээр маш олон хүмүүс амьдралаа өөрчлөх гэж янз бүрийн арга замууд, янз бүрийн зүйлүүдийг одоо хайсан ч зарим хүмүүс хүссэн тэр үр дүндээ хүрдэггүй. Тэгээ өөрчлөлт гэдэг бол хүн өөрөөсөө эхэлдэг. Тэгэд нэг дэлхийг өөрчлөх бодлол хүн өөрөө өөрчлөхөөс л эхэлнэ гэж нэг гоё үг байдаг тийм ээ. Тэгээд бид нар бас одоо юу гэдэг өөрчлөлтийг яг өөрөөсөө гэдэг одоо юу гэдэг энэ үг бол маш их бас хүчтэй үг байгаа байхгүй тиймээ. Одоо энэ үгэнд одоо юу гэдэг өөрсдөө хүлээж авахгүй тийм гаднаас одоо өөрчлөлтийг хүлээгээд ирж байгаа тийм одоо энэ юм байх хэвээр уулсаар ингэж хөгжих хэвээр өөрсдөө хөгжөөгүй өөрчлөгдөгүүр нэг гаднаас одоо өөрчлөлт хүчтэй эсвэл одоо хайрыг хүлээгээд юм л та. Тэгээ ер нь хүмүүс бусдыг өөрчлөхийг дуртай гэдэг тийм. Тэрийг ингэч юм сайн нэг ингэч юм усныг юм ингэч мээр ингэч мээр гэдэг маш их юм ярьдаг. Тэгээ ер нь бол өөрчлөлт бол хувь хүнийг одоо тийм зүрх сэтгэл бодол өөрчлөгдөхөөс л ер нь жинхэнэ өөрчлөлт хэлж байгаа. Өөрийнх нь талаар, бусдын талаар, нийгмийн талаар бодож байгаа бодол чинь яг зөв шугам дээр байна уу? Зөв бодож байна уу тийм? Тэр нөхрийнхэн талаар бодож байгаа бодол нь бас эрүүл байна уу? Ер нь бодол санаа маань өвчтэй байгаа, зүрх сэтгэл шархтай байгаад байх юм бол буруу бодоод, буруу яриад эхэлдэг. Тэгээ буруу үр дүндээ амьдарч байгаа. Жишээлбэл одоо ер нь бол хүчрхийл үлдчихэж байгаа. Одоо юу гэдэг архины асуудал, янз бүрийн одоо буруу зүйл хийж байгаа хүмүүс юм. Бодол санаа их гимтсэн байдаг. Нэгс нь бодол санаа нь өвчтэй учраас тэгээд хязгаарч эрүүлийг ярьж чадахгүй, эрүүлээр амьдарч чаддаг. Тэгээ хүнийг харахтаа яад түүхээр дандаа нөгөө буруу хандлагаар тий буруу төсөөлөөр бодож идэг. Тэгэхээр ер нь бол жинхэнэ өөрчлөлт бол одоо би юу хэлэх гээд юм хөөр гаднах байдлыг өөрчлөх гэж хүмүүс асуудал их ярьж байна. Тэгээ нийгмийн хувьд ч гэсэн ингээд харахад асуудал яриад идэг, асуудал яриад идэг. Гэтэл тэр асуудал төрөж байгаа үндэс яг юу юм бэ? Яг бидний өөрчлөлт бол яг ер нь бол үндэс суур байхгүй. Гэтэл гашин үндсүүдийг өөрчлөхөөс нааш авч яхаас нааш нөгөө асуудал хизээс салахгүй. Тэгэхээр ер нь бол хүний зүрх сэтгэл өөрчлөгдөх юм толд тий бодол санаа өөрчлөгдөж байж амьдралыг харахаараа бусдыг харахаараа нийгэмтэй харилцаа харилцаач гэсэн өөрчлөгддөг. Тэр бас энэ одоо юу гэдэг хүн бас өөрийгөө хайрлаж ийж бусдыг хайрлах одоо тэр сэтгэл зүрх гарч ирнэ тий тэгэхгүй ингээ одоо хүнээс хайр хүсээд одоо нийгэмд одоо яагаад ийм их муухай гин тэрэг тий одоо юу гэдэг ямар нэг ийм муу муухай юм гараад байна тэр одоо яг юунаас улбатаа байгаа юм бэ тий энэ бас бас л анхаарах асуудал юм болов гэж бодож байна л да. Нэр хүний зүрхсэл ийм аягтай адилхан байдаг. Тэгээд ер нь ам болохоор зүрхний бэлгэлээс ярина гэж ариун библ дээр бичсэн байдаг. Тэгээд хүний зүрх нь яг юу байна? Гэр бүлдээ юу харсан, юу үзсэн, ямар гэр бүлд өссөн. Тэр хүний дотоод одоо газар одоо харсан, сонссон одоо бие болсон зүйл гадаад орчинд үйлдэгддэг. Гинт одоо хүчрхийлэл гинт одоо аллах бий болчихдаг зүйл биш шүү дээ. Тэгээ тэр их гомдол хорсол үл өөчлөл магадгүй хайрын савн дүүргэдэггүй хайрлагдааг. Тэгээ тэр одоо ягаан арх уугаад байгаа ягаан тамигтдаад байгаа. Тэр зүрхслийн шарах тэр зовлонгоо мартахын тулд дарахын тулд магадгүй нэг тайшаал авч авахын тулд тэг махуудын хүсэл одоо юу гэдэг нь тачаалаа тарч чадахгүй. Тэгээ одоо энэ их тэрнээс болж одоо буруу сонголт шийдвэрүүд бий болж байгаа. Гэтэл өнөөдөр бидний библ дээр яаж ийм үхээр гаднах байдлыг өөрчлөх. Өнөөдөр гаднаа гоё харагдж байгаа юм дотроо өнөөдөр одоо юу гэж хомхос сэтгэлтэй,
зүрслэн хоосорцсон, үзэн ядсан, гомдсон тийм маш олон хүмүүс явж шээ. Харин бичээс өөрөө юу хэлдэг вэ? Хүний гаднахыг биш доторхыг харддаг учраас хүний гэрн дотроос нь өөрчлөлдөг. Тэ. Тэгэхээр өөрчлөлт танаас ирдэг өөрхөө хүний ол тэгс сүнсэнд. Одоо хүмүүс бол сэтгэл зүйч яа. Би одоо өөрөө бол одоо гэрвэл судлаа сэтгэл зүйч юм штэ. Тэгээд ер нь хүмүүсийн сэтгэлийг өөрчилчих гээл гадаад байдлын архны асуудал, зан чанар, уур хилэнгийн өөрчилчих гээл ингээд янз бүрийн одоо зөвлөгөө, янз бүрийн сургалтууд явуулаад идэг. Гэхдээ нэг л зүйл тодорхойгаад хэлсэн. Энэ бол хүний зөрчилдөлт хайрын сав буюу үүний зөвхөн бурхны хайрлалд үргэлждэг. Хүн өөрөө хайрын бийт байхгүй. Хүн хайрлагдах ёстой. Хин ч одоо юу гэдгийг одоо харанхуу дотор хүнд нөхцөл байдал амьдрахыг хин ч мөрөөддөггүй тий. Тэгээд харин яагаад хүсээгүй амьдралаар амьдраад юм. Тэдний зүрх сэтгэл дотор яг юу байх вэ? А нөгөө талаас хайр байхгүй хүнд хичнээн хайрлахыг хүсэж, хайрлагдахыг хүссэн ч тэр хүн зүрхлэн хоосон хайрын савд дүүргэдэг бол бусад хайр өгч чаддаг болохгүй. Тэгээд эр бүл дотор олон гол асуудлууд маань ер нь бол миний хувьд юу ч хэлэх гэдэг асуудал биш, үндсийг олж харах маш чухал байдаг. Энэ хүн яг ямар тэг хаана гинтцээ, хаана шархалцээ, өөрийгөө юу гэж боддог юм. Шийдэл одоо би өөрийгөө бол хэн ч хэрэггүй, намайг хэн ч хайрлахгүй. Би угаасаа л ийм хүн гэсэн юм буруу бодолтой хөдлөгдөж. Нэг л удаа амьдрал өгөх юм чи яаж амьдэрсэн чи яадаг гэж хуваачихсан бодолтой байсан. Харин бичээсээ унших үед бол бурхан намайг хайрладаг юм байна. Тэ? Намайг юу хийсэн, хэн байсан биш. Харин хэн болохыг надад харуулт юм байна гэдэг ойлгосон. Тэгээд нэгсэндээ бодол өөрчлөгдчихсэн. Би өөрийнхөө талаар бодох бодол маань өөр болох үед бусдын талаар бодож байгаа бол маань өөр болчихсон. Тэгээд би энэ номон дээр байгаа жинхэнэ шорон бол зүрхсийн шорон гэж хэлсэн. Би махад бол яг хацаг хугацаатаа орогдоод гараад ирдэг. Гэвч тэр шорон дотор байхтай нөгөө үл уушсал, гомдол, хорсол, үс хонзон, өөрийгөө үнэлэх одоо үнэлэмж байхгүй болцсон тийм. Тэгэхээр яг хүнийг өөрчлөхөд бол ер нь бурхны үг гэж Библиэл дээр амьд гэж хүний үнэт зүйлийг сэргээж чах. Би хэн байх хэвээр хин гэдгийг. Тэгээ намайг хин ч хайрладгүй, хин ч хэрэггүйгээд хүмүүс ялалдаг байсан бол тэр миний мэдхгүй байсан тэр бурхан намайг өнөөдөр амьд байлгаж байгаа, хайрлаж байгаа гэдгийг ойлгох үед хүн ер нь үнэт зүйлээ олцсон хүн худал хурамгаар үнэт зүйлээ солихыг хүсэхгүй болчихдог. Сэл би одоо өөрчлөж хийлээ л тэгээ $100 өгье. Тэгээ 1000 төгрөгөөр солихыг үлчи. Тоон нөгөөдх нь $100, нөгөөдх нь 1000 төгрөг тэгээ. Тэгтээ хэзээ ч би $100 1000 төгрөгөөр солихгүй юмстай. Яг тэрнтэй адилхан үнэн гэдэг юм хүний амьдралыг өөрчилж байгаа юм тийм. Би одоо маш олон газраар явж өөрчлөх юм төлөө хичээсэн. Лам гандын явгоо газар байхгүй. Миний ээч ах дүү нар мөрлөө намайг дагуулж явж ирсэн. Тэгтээ яг үнэндээ бол өөрчлөгдөөгүй байсан. Буруу тишэл өөрчлөгдөд гисэн. Харин одоо 22 жил юм 20 хон гэд байх та. Тэр жинхэнэ үнэн, тэр өөрчлөлтийн хүч гэж ярьж байгаа бурхны хайр. Миний бодол санааг тэр шорон дотор өөрчлөсөн байхгүй. Тэр сая таны ярьсан шорон гэдэг бид нар яг өөрсдийнхөө одоо энэ бодол одоо тий зүрх сэтгэлээр яг ингээд нэг хайрцаглагдаа шорон дотор л байгаа тий энээсээ гарч чадахгүй тэгээд дээрэс нь бас одоо өнгөрсөнтэйгээ маш их уягдж амьдарч байгаа юм шиг. Тэгэхээр одоо ирээдүйд яаж байхаа тодорхойлохгүй өнгөрснийхөө тийм байх байсан гэдэг ч юм уу тий энэ зүйлтэй ингээд уягдаад яваад байгаа. Та үнэн гэж ярьж байгаа. Одоо би шилбэл 89 онд миний одоо хүүхэд насны алдаа би болсон. Хэрвээ би өөрчилж болдог бол 89 онд очимор байж шээ. Гэхдээ яг жинхэнэ үнийг битэх юм бол тийш очих боломжгүй мөн үү? Өнгөрсний хүн өөрчилж хийж чадахгүй. Энэ үнийг ойлгох хэрэгтэй. Тийм учраас өнгөрсөн амьдрал руугаа харж харамсаж юу гэдэг юм бусдыг буруутгаж тийх хөөс инх хөөс ингэж амьдрах хэрэггүй. Өнгөрсөн бол түүх болоод өнгөрцөн. Харин бид нар өнгөрснийг өөрчилж чадах бол өөрийгөө өөрчлөх боломж одоо бидэнд өдрөөр болох юм байдаг. Өөрийгөө одоо өөрчлөн гэдэг нь ирээдүйд итгэлтэй алхах боломжийг Библиэлд хэлээд байгаа шүү дээ. Би та нарт ирээдүйн найдвар сайн сайхныг өгнө гэж хэлсэн. Харин өнөөдөр өөрчлөлт яг юу гэж хэлж байгааг бодлоос л эхэлж байгаа. Өөрийнхөө талаар юу гэж бодож байгаа. Шийдэл одоо эволюцийн онлын нэг гажиг одоо юу вэ шүү дээ. Хүчтэй нүчгүүгээ одоо захирч ээж одоо тий амьдэрдэг ч юм уу. Хүн сармагчингаас бий болсон. Тэгээ нэг тэгээ. Гэтэл өнөөдөр хэдэн мянган жил болсон нэг сармагчин нэгч хүн болсонгөө. Бурхан сармагчиг сармагчин хүнийг хүнээр нь бүтээсэн. За Монголын одоо сургалтын боловсролд одоо байна уу юм. Хүүхэд байхад бол тэгээл итгэцсэн байсан. Сармагчин шиг энэ тэн нэг шиг болох гэж явсаар хагаад өөрийгөө алдсан багхгүй. Тэгээд бичээс дээр бол хүн хувь хүн хэзээс давтагдчихгүй сорын ганцаар бүтээгдсэн. Гурууны хэ, дууны өнг, үнэр тэгээ хувь тавилан гэдэг бол энэ зүйл хэзээс давтагдчих. Тэгээд өөрчлөлт хаанс ирсэн бэ гэхээр би өөрийгөө байгаар мөлөж авах хэрэгтэй гэсэн. Би хинтээ ч харьцуулах хэрэггүй юм байна. Хинэгний дуурах хэрэггүй юм байна. Хинэгэнд бас таалагдаж амьдрах хэрэггүй юм байна. Мөн үү? Би өөрийгөө байгаар мөлөж авах. Яагаад гэхээр бурхан намайг байгаар нь хайрладгийг
ойлгосон тэр цагаас эхлэн нөгөө хүмүүс таалагдах амьдралаас биш те бурхан таалагдах амьдрал гэдэг нь гэм нүглээс хол байж бурхан юу үзэн яддаг юм энэ хээл хахуул энэ авилга энэ завхаар энэ хүч хэрэгэл энэ одоо шашинлэг байдлууд те энэ одоо харанхуй одоо үр жимсгүй байдлуудыг бурхан үзэн яддаг тэгэхээр өнөөдөр яаж ийнө гэхээр үнэт зүйл олцсон хүн үнэт зүйлийг хамтлал амьдардаг тэгвэл би ч өөр хүн төлөө биш үр хөвгтийнхээ төлөө одоо те энэ нийгмийн төлөө амьдарч эхэлж байна шүү дээ зөвхөн миний төлөө биш надаас болж хичнээн хүний амьдрал өөрчлөгдөж байгаа тэгэхээр хичнээн гэр бүлүүд нь өнөөдөр амар тайван болж байгаа ягаад тэгэхээр энэ бурхны үг болон энэ үнэн миний амьдралыг өөрчлөөд миний амьдрал өөрөө яг одоо юу гэдэг юм үнэн болж эхэлсэн учраас хүмүүс үнэндээ айгүй дуртай гэдэг те яг ингээ үний юм шиг яваад олон жил одоо энэ тиймд одоо яг үннийг хэлэхэд одоо би шашин гэдэг үгний айгүй дургу тэгээд маш олон газараар авч ном уншуулж хамаг мөнгөө хамаг цагаа хамаг итгэлээ өгсөн гэхдээ өөрчлөгдөв харагцсаар л байсан. Харин жинхэнэ өөрчлөлт ханаас ирдгүү гэхээр бурхны үгэн дотор гэсэн. Гэрэл ирэхэд харанхуй алга болд гэсэн. Тэгээ бодол санаа харанхуй байх юм бол дандаа л муухай бодож идэв. Харьяа бодол санаа эрүүл байх юм бол гэрэлтэй байх юм бол амьдралыг харах зүйл мэт гэсэн шал өөр байх. Хэрэвс одоо юу гэдэг нь өөрөө өөрийгөө одоо юу гэдэг нь өөрчлөөгөө өөрийгөө хэн болохыг мэдхгүй тэг юу гэдэг ингээл нэг ачаан донд л амьдраад байна л та хүмүүс. Тэгин гот одоо энд нь юу золиослогч юм хэрэг гэр бүлийн одоо амьдрал тий одоо маш олон салт явж байна тий залуу гэр бүлүүд салж байна тий юунаас болоод энэ хоорондоо мэдээж ойлголцохгүй байгаа тий тэгээ тэр нь яг яагаад ингэ ойлголцохгүй байгаа тий тэгээ тэрнээс нь үүдэд хүүхдүүд маш их золиослогдож байна л та тий одоо Монголд гэр бүлийн боловсрал гэдэг зүйл ер нь бол байгаагүй одоо шилэл юу гэдэг юм гэрлэхээс өмнөх боловсралыг одоо хаан заасан юм одоо нөхөр байх эхнэр байх ийм байх тэг гэрэлтийн үндэс нь хайр гэдэг талаар хэн хаан заасан эцэг эхүүд мань өөрсөн сааж өгөөгүй одоо сургуулийн өмнөх боловсралд байдгүй сургуульд байдгүй тэгэл зүгээр нэг хоёр хүн махуудын хүслээ биелүүлэх гээл тэг нэг бие биендээ таалагдсан шохорхсон учраас гэрэлждэг гэтэл гэрэлт хайр гэдэг юм ч өөрөө секс биш байдаг хэсэг хугацаанд дараа өөддөг тэг залхахдаг өөр юмхтэй гоё харагдаж явждаг тэгэхээр гэр бүлийн боловсрал гэдэг яг юу хэлчих гэр бүл ямар гэр бүл төссөн тэг эцэг эхтэй гэр бүл хайрлагдсан хамгаалагдсан гэр бүл дотор үнц нь авсан юм. Жишээлбэл одоо би өөрийнхөө амьдрал дарахад аав надад хайртай гэдгийг би одоо санддаг байхгүй хэлснэг. Аав ээжэд хайртай гэж хэлж байгааг хараагүй сонсоод. Тэгээ өнөөдөр одоо ингээ харахаар олон гэр бүлүүдийг харахаар нөгөө түүхүүд нь өөр. Гэр бүлийн боловсрал гэж юу? Ир хүн ямар байх, эмэгтэй хүн, нөхөр хүн, тэ ялгаатай байдлууд, хайрын хил нь юу юм? Тэгээ гэр бүлүүдийг харахад нэг нь удаан, нэг нь хурдан байж идэг. Тэгээд нөгөө гэр бүлийн түүхүүд нь эцгийн ирэхэд, эхийн ирэхэд ч юм уу янз бүрийн ингээ түүхүүдтэй байж идэг. Би одоо өөрөө гэр бүл судлаач хүний хувьд ингээ харахаар маш олон судалгаа сарахад гэр бүл салтын шалтгаануудыг харахад нэгнийх хайр хэлэг, нэг нь удаан, нэг нь хурдан. Хурдан хүн нь удаан хүнээс хурд шаардаад идэг. Юм асуухаар нөгөөдг нь хариулахгүй бол хүндлээгүй юм шиг, хайрлаагүй юм шиг. За эсвэл гэр бүлдээ гадуурхагдсан, эцэггүй өссөн. Тэгээ ирээдүйд нөгөө эцэг байх, үлгэр дөрөөл байхгүй учраас яаж эцэг байх, яаж нөхөр байхаа мэддэггүй. Тэгэл нөгөө түүх нь яадаг гэхээр ерөөсөө ир хүн юм байх хэвээр тийм байх хэвээр гэсэн зүгээр нэг молгүй ойлголтын дотор амьдэрч идэг. Тэгээ би нэг хүчрхийлээд байгаа. Нэгс нэг хүчрхийл гэдэг бол идэвхтэй идэвхгүй хоёр хэлбэрээр явдаг. Бид нэг нь бол бие махбодоор хүчрхийлж идэг. Одоо гэсэн авах хэсгүй минь хүчдэг. А нөгөөх нь болохоор одоо авах хэсгтэй зүйл нөгөөгөө. Нөгөө сонсох, хайрлах, тэмрэх, ойлгох тийм харилцаа байхгүй. Тэгэхээр яг яаж ийм нөхөр ер нь бол би одоо энэ гэр бүл салалт хүчрхийлийг одоо ингээл тийм ялуу, ийм ялуу гэж үзэн ятхаас илүүгээр Монголд бол ер нь гэр бүлийн өмнөх боловсрал. Одоо энэ гэр бүлийн одоо энэ хүчрхийл эсрэг хуулийг чи яах гэж маш олон гэр бүл судлаач нар маш олон одоо хүсэлтүүд одоо тий хуйлууд өгчиж одоо нэг бас гэр бүл хаалттай хаалгын цаан болдог зүйл ч бас илчлэгдэж нэгэн бас одоо нийгэмд өөрчлөлт орж байгаа. Тэгэхээр ер нь гэр бүлтэй хайрлагдсан, хамгаалагдсан, хангагдсан хүн бол ер нь бол зөв сонголт, зөв шийдвэр гэдэг. Гэр бүлтэй хайрлагтаагүй ер хүн эцэг хүнийг хараагүй эмэгтэй хүмүүс одоо энэ залуу гэрэлтүүдийг харахад гэр бүл салтыг харахад хин нэгэн хайртай гэсэн үн зөрөх нэгэд ингэрийн нээчдэг. Хайрын тухай ямар ч ойлголт байхгүй. Тэ? Тэгэхээр өөрөө хүн хайрын бит хайр хайж явдаг. Тэрийг нөгөө залтай нэг юм би чамд хайртай гэж хэлээл хайр гэдэг зэксгээ ойлгочдөг. Тэгээ эргээд ингээ хариуцлага хүлээж чаддаг уу те. Тэгэхээр өнөөдөр ер нь бол Монголд бол ер нь бол одоо гэр бүлийн боловсрал гэдэг зүйлийг маш сайн анхаарах хэрэгтэй байгаа. Бүр сургуулсан, цэцэрлэгсэн те. Гэр бүл дотор одоо энэ библиэлдэр багас зөв шударга, цэвэр ариун амьдрал. Би одоо охтуудтай юу гэж заадаг вөхөр аавда тэрүүлж болно, нөхөртэй тэрүүлж болно. Гэрлэхээс өмнө ямар ч гэр одоо секс арилцаа байхгүй гэж зааж өгч. Бас үлрэлэн дөрөлж амьдарч юм тийм ээ. Тэгээд өнөөдөр Христ итгэлийн амьдрал дотор бид нар бол өөрснөө одоо юу гэдэг нь нууц амх байхгүй, нууц амраг байхгүй.
гэр бүл дотроо бид хин нэг нэг хүчрхээл дарамтлахын байхгүй. Жил болгоны одоо шинэ жилээр муу цагаан сараар ганц арихгүй баяр тэмдэглэж байгаа хүмүүс Христ итгэлт хүмүүс шүү. Энийг бас ялах хэрэгтэй байгаа өөрчлөлт нь. Христийн шашин буюу гаж урсгал Монгол зөндөө бай. Энэс болгоомжтой хэрэгтэй. Яг энэ номон дээр байгаа Монголын Евангелийн эвсэл гэдэг энэ байгууллага бол ер нь бол гаж урсаас хамгаалан сэргийлэх, мөн бол төр төлөөлөх, ив нэг хамтын ажиллагаа, үндэсний аюулгүй байдал, гэр бүлүүдийн төлөө ажилладаг. Тэгээ яг бидний Христ сэтгэлийн хүмүүс юу гэж боддгоо вэ? Нэг шашин гэж ойлгоод байдаг. Хүн хайрлах шашин уу? Зөв амьдрах шашин уу тий? Би зөв асуулт асуудаг байхгүй. Өнөөдөр би зөв амьдрсныхаа төлөө ичих хэрэггүй. Бид нар шашны ямар ч үйл ажиллагаа хийдэггүй. Харин хүмүүсийг зөв хайрлахт нь, уучлахт нь ятгаж, тий? Цааш сургаж байгаа юм л зүйл хийж. Тэгээ өөрчлөлт танаас ирэх юм. Өөрчлөлт зөв газар, зөв хүмүүстэй зөв юмыг сонсч ич эхэлдэг. Хуучин би ганданд очин тэгээд харагдсан, бодзорцсон, найдваргүй одоо юм юмш, тийм юмш. Харин анхудаа сүмд очих танихгүй хүн тэрж бол бурхан чамд хайртай. Тэгэхэд би энэ газар урт нь ирэхгүй явдаа гэж бодож байгаа шүү. Тэгээ эргэн харахад тэр эргэн тойронд байгаа хүмүүс нэгч үнсний сав байхгүй, нэгч пяуны лааз байхгүй. Ярьж байгаа юм хайрлах, уучлах, ир хүн байх, нөхөр байх талаар л ярьж байгаа. Тийм учраас хүний амьдрал ер нь өөрчлөлт бол мэдээж өөрийн сонголт шиг байна. Хаана байна? Юу сонсож байна? Тэгээ хинтээ байхаас. Тийм учраас би хүмүүсийг чуулганд яв гэдэг байхгүй. Тэнд очиход яаж ийнө? Тэ? Өөдгөр гонхта амьдралын хүнд нөхцөлтэй байхад тэнд газар очиод тэр бурхныг магтчих юм залбирч байна. Энэ бичээс болон энэ ус суралцах үед хүн өөрөө үнэт зүйлийг олж авч байгаа байхгүй. Тэгэхээр өөрчлөлт бол одоо юу гэдгийг өөрийн чинь дотоос эхэлнэ. Өөрийн чинь одоо юу гэдгийг бичээс өөрөө хүний үн цэнийг би үнлэмжийг сэргээгээ хүчтэй байгаа байхгүй. Би амь орлохгүй явжсэн цогоо гэдэг хүнийг бурхан хайрлалт юм байна. Чи үн цэнтэй шүү тэ. Чамд өнгөрсөн ч хизээч харахгүй гэж хэлж байгаа бичээс тэр. Харин ирээдүй найдвар сайн сайхныг өгнө гэсэн анхны тэр бичээсээс тэрийг уншиж байхдаа би миний мөрөөдөл хүсэл бол сайхан амьдралыг сүсэж гисэн. Тэгтээ хүсээгүй юм амьдралаар амьдарч гисэн. Бас буруу тийшээ өөрчлөх хүч байгаа даа. Буруу тийшээ. Яг буг шиг болгож тэ. Одоо там гэж ярьдаг. Тамтггүй амьдрал дотор амьдруулж байгаа. Яг мөрийн сүс гэж яриад байгаа одоо харамгүй хүч хүмүүсийг алж устгах сүрүүлд гэр бүл одоо хайртай хүмүүсээс нь хагацаалж дээ. Тэгээ бүр нийгэм болон гэр бүлээсээ гадуурхсан хог үрэлж байна шүү дээ. Энэ муу нэг нэг гэдэг ажил. Гэтэл яг тийм байсан хүмүүсийг яагаад өөрчлөөд байгаа юм? Энэ бурхны одоо ариун сүс гэж ярьдаг хайр, ийм хүч чадал. Мэдээж хэрэг одоо шашин гэл одоо ингэ хэрэгтэй хүмүүс нөгөө туушрал явчдаг. Тэгээ дээрээс нь одоо энэ ялгааг бас маш сайн мэд хэрэгтэй юм л дээ. Тэгээ буруу одоо урсгалын маш олон одоо тий гаднаас ч бай тий орж ирсэн байна л та. Тэгээд энийг бас хүмүүс маань бас ялгаж зөв зөвл рүүгээ орох хэрэгтэй. Шашны мэдээлэлтэй хүчээр ингэж оруулахгүй шүү дээ. Өөрөхөн зүгээр одоо философор тодорхойлж байгаа юм. Шашин ягаад бий болсон юм бэ гэхээр хүн гэм нүглээс зовлонтой болцсон. Одоо хүн болгон одоо өлсөө тос болж байна. Газар хаглаа төмс тарьсан чинь тариагүй халгаа аруулдаг, зангу ургаж идэг. Хүний амьдрал ч гэсэн хүсээгүй урлахгүй ч очиж ороод ирдэг. Тэгэхээр шашин гэдэг нь яг хүн өөрийн арга замаар бий болгосон зүйл байна. Нүгэлт хүн нүглээсээ салж амьдралын асуудлаа шийдэх гэж нэг арга зам, нэг шашны зам биелчихэд бүгд бурхан төрөндөө ойлгодог. Гэтэл нүгэлт хүний бий болгосон шашин хизээч нүгэлгүй бурханд хүрч чадахгүй байхгүй. Тийм учраас бурханы жинхэнэ миний итгэлийг өгөхөөр тэр тэнгэрч ягаад цагаат цастаад байгаа сүүгүр. Тэр тэнгэрээс бурхан нүгэлгүй хүүгээ эмчилгээ дээр илгээж нүгэлгүй хүн ирээд нүглийн асуудлыг шийдсэн байхгүй. Нүгэлт хүн бол шийдэж чадахгүй үхсээр л байсан. Харин өнөөдөр миний итгэдэг гол шалтгаан бай яваагээр бүх шашны тэр гүнд үхсэн. Тэж булшиндаа байна. Харин Есүс Христ үхсэн. Нүгэлгүй бурхны ариун хүү байсан учраас амьлж тэнгэрт өнөөдөр бидний хараад байж байгаа. Тэгээ итгэлийн бас гол шалтгаан юу гэхээр нэг удаа үхээд бүгд бурхны өмнө шүүлтэнд очино. Би юм ахад үхэн. Харин хүн болгон бурхны өмнө очихдоо хэрхэн амьдэрсэн сайн уу байсан бүх зүйл илчлэгдэнэ гэсэн төр үгийг уншингуудаа би бурхны өмнө гэрсэн баг. За үлдсэн амьдралаа би нэг зөв амьдрий. Үр хүүхдүүдтэй үлгэр дуурайлалтай. Надаас олж миний үр хүүхдүүд үр удам энэ үндэстэн бити харагтаас. Надаас болоод нэг хүний амьдралсаа өөрчлөлт өсөх гэсэн энэ хүсэл хаанаас ирсэн. Энэ өөрчлөлт бодол өөрчлөсөн баг бурхан. Бусдыг үзэн яддаг гэсэн хайрлах. Тэг өөрийгөө голдог байсан бол өөрийгөө үнэлж авч байгаа. Тэгэхээр энэ бичээс гэдэг зүйл өөрөө үнэхээр энэ дэлхийн хамгийн анхны ном тий. Тэгээд үнэхээр дэлхий дээр бол одоо энэ Библийн нэг номрын ном шүү дээ. Ер нь бол Библийг өөрчлөх ямар ч ном байхгүй. Бүх үндэстэн, бүх үйл тогтоомжууд, анхны сургуулиуд, анхны боловсруулууд энэ Библиэс гарч ирсэн. Тийм учраас би бол үнэхээр талархдаг. Би дэлхийн хамгийн агуу номыг уншиж байгаа. Энэ өчүүх миний амьдралд ийм бас боломж олгож байгаа гэж талархдаг. Мэдээж таны амьдралд яг одоо маш том өөрчлөлт орсон болоо тий ямар амьдралтай байсан эргээд одоо харах юм бол зөв ер нь амьдралын
маш том өөрчлөлтийг өгсөн юм хүч байгаа. Тэгээ ер нь хүний одоо юу гэдэг ингээд одоо энэ хүн болго муу хүн бол байхгүй тий. Энэ муу хүч одоо юу гэдэг тий муу бодол санааг хаанаас төрөд юм. Яг го бичээсээс харах юм бол гим нүглийн үр дүнгийлж байгаа. Бурхны үгэн дуулуургаа гим нүгэл үйлдэл хүмүүсийн зөрчсгэл хатуураад оюун ухаан харамгүй болсон байхгүй. Тэгээд бурхан ч юм тайртай гэхээр нөгөө муухан хараалаа илээ дормжлол. Өө нөгөө харагдсан байна, бузарцсан байна, ийм ном уншу ямар сайн лам байга мөнгө. Үнэн зүг ялах чадваргүй болцсон. Тэгээ яадгүй хөр өөрийн аргаа би угаасаа ийм хүн гэж. Би тийм л хэсэн. Буддын шашинтай бөө мөргөлтөө Чингисийн Монгол гэж өнгөрөөл яваад гисэн. Гэтэл өнөөдөр надад бичээс тэр харсан бурхан бол бүх хүнийг хайрладаг. Ямар шашинтай байна уу, Монгол байна уу, Орос байна уу. Тэг ямар их хэл өмчтэй байх. Үл шалтгаалan хүн гэдэг утгаас нь хайрлаж байгаа. Тэг хүн гэдэг нь өөрөө бурханы дүр төрхийг илэрхийлдэг. Тэг анх би Библид дээр шиг ойлгосон байх гэж. Бурханы дүр төрхөөр бүтээсэн атгуул тэр харддаг юм, тэр сонсдог юм. Яагаад би нүдтэй юм шиг зурсан, гартаа юм шиг зурагдсан юм нэ харж чаддгүй, сонсож чаддгүй нэг мод чулуунд ялаагач үргэж чадахгүй, тоосож үргэж чадахгүй юм. Бухаа алцартал мөрөгөл арц хүч арх бууц тавиад нөгөөх нь ч нөгөөх нь хийдэж чадахгүй. Тэгээд хулгайч орж ирээд үнтэй юм бол аваа авчдаг. Нүхтэй нөгөөдгөө өргөө зөөдөг. Тэрийг бурхан гэж явж гисэн. Гэтэл би бичээс бүтээгчийн тухай ярьж байгаа. Уулахад ургамал ус бүх зүйлийг бүтээсэн тэр бүтээгчийн тухай ярьж байгаа. Тэгээд тэр чиний амьдралыг шинээр бүтээж чадна. Тэгээд би ойлгосон. За миний амьдрал дууссан юм. Тэгээ Библи уншижсэн чи бурхан өнгөснийг харддаг ирээдүг өгдөг тухайсэн. Харин шашин бол өнгөснөр нь буруутгаад тэгсэн, ингэсэн, тэрнээс болсон, энэс болсон гэдээ ирээдүг нь хараагаад тэгхгүй бол хүн тэгнэ гэдэг. Тэгээ хүн юунд итгэн юу сонсон тэр заавал бийлэг л. Тийм учраас хүмүүсийг муу юм битий сонсоорч, муу хүмүүстэй битий нөхөрлөөч. Хүний амьдралын өөрчлөлт юу гэхээр шууд тамхи татдаг ариг хуудаг гим нүгэлээс салаагүй хүмүүстэй найзлах юм бол өөрөө ч мэдэхгүй тамхи татмаар санагдана. Уудгүй хүн чи ганц татчаач гэхээр гэнээр татчвал яа тийм ялдаг чинь. Тэгээд орчим аюуж чухал байхгүй. Тэгэхээр өнөөдөр зөв урсгал чиглэлийн чуулганд юуг зааж ийнө хөхөөр тэнд очиод нэгч тамхи болох, нэгч ариг болох. Адаглал нэг гомдцсон ч юм уу гэр бүлийн асуудалтай явж байхад хайрлахыг зааж шээ. Жинхэнэ ер хүн өөчлөж чаддгийг зааж байгаа. Жинхэнэ ер хүн өөлч чаддгийг зааж байгаа. Хуучин бол би чи ер хүн болохгүй нолимсоо үйлчлэхгүй гээл те. Өөчл гуйчлан бол доош орчмоо санагддаг байсан бол. Одоо би ихнэрээс хүүхдүүдээс шуучлахгүй гэж. Аав нь жоохон чанга ашгирч зуучлаараа мэн. Ханаа юуг анцсан дуучлаараа. Энэ боловсрал шээ. Бусдыг хайрлах зөв зан чанартай хандлагатай байна гэдэг нь хамгийн том боловсрал. Өнөөдөр яах юм бэ? Өчнөө том профессор, доктор байгаад архичин байвал яах вэ? Эхтэнээ хайрлахгүй байвал яах вэ? Өнөөдөр өчнөө одоо боловсралтайгаа уус өхөрнө заран хулгайч байвал яах вэ? Харин өнөөдөр бичээс бидрэлт юу гэж хүн байхыг зааж байгаа. Бид нар ямар шахуул авдгүй, ямар шахуул өгдөг, нууц амраг, нууц санхүү байхгүй. Тэгээ хүүхдээ зоддгүй, эхнэрээ зоддгүй, хуурдгүй. Энэ зүйлийг бичээс зааж гэж байгаа. Энэ бол хамгийн том боловсрал. Тэгээ өнөөгөл би бас бодож ирсэн. Цай кофе дүрэгдэх та хайр үзээ хаталт өгдөг байх. Яг цай уух уу, кофе уух уу? Тэ? Өглөө кофе уусан дэр шүү дээ. Сэргэг байна. Харин орой бол кофе цай уусан дэр. Тэрэн шиг хүний амьдрал харуу цагаан уу? Хайр үзээ хаталт өгдөг гэдэг энэ сонголт хүн болгоны амьдрал байд. А бичээс сонголтыг тавьдаг. Хүчрхийл үлддэггүй шүү. Тэгээ ядгур хүн өөрөө ингээд жишээлбэл би нэг гişil арих уу, нэг гişil мах аваад харих уу гэдгийг энэ зүгээр нэг маш энгийн юм шиг хэлнэ. Яг энэ зүйл дотор л хүмүүс уруудахтагдал хувийн хичээгэл бичээс тэр хувийн хичээг талар байгаа. Гэтэл Библи өөрөө тий бусдыг хайрлах тухай байгаа. Тэгэхээр өнөөдөр бидний хувьд бол ер нь бол итгэл үнэмшил гэдэг Христийн яг итгэлийг шашин Христийн шашин энэ бусад шашнаас ялгаж ер нь ойлгох маш чухал байна. Би бол ямар шашин шүтгэ байсан юм бэ? Тэгээ сонголт бол өстө кофе юу цай юу гэдэг шиг тий сонголт бол хүнд өөрт нь байгаа. Тий танд өөрт ч юм байгаа шүү. Гэтэ өөрчлөлтийг гаргах тэр хүч бол тэр хүнд өөрт нь л байгаа шүү дээ. Тэрийг өөрөө хийхгүй бол гаднаас ингээд мянга та ийм байх ёстой, ингэх ёстой гэдээ ер нь бол тэр өөрчлөгдөхгүй шүү дээ. Гэхдээ хин нэгний өөрчлөлтөнд бас хүндлэнгийн тусалцаа заавал хэрэгтэй болдог. Одоо хичнээн надад сонголт байгаа ч гэсэн архинсаа гарч чадахгүй юм байна шүү дээ. Тэ? Энэ үзэн ял хорслоо. Гэтэл хор уршигыг нь ойлгол. Надад жишээлбэл одоо ингээд жинхэнэ шорон бол зөрчлөх байхгүй. Би бол урд нь шоронгоос сахтай биеэрээ судлагч байсан ч нөгөө хуучин бодол санаа үл өвчлөлт гомдол хорслоод ээж гарч ирээл хуучин зүйлээ хийгээл орчдөг байсан. Хамгийн сүлд байхдаа бид чинь оюутан болоод тэр өмнөхөр тэр хичээлүүд, тэр сургалтууд, тэр библийн номнууд төрс юг ойлгосон байх шин үл өвчлөл гэдэг зүйл. Хүнийг маа олон жилийн өмнө ахын минь алдсан одоо юу гэдгийг тий өгшнө амьдрал тохиолдсон зүйлээ одоо хүртэл тэгээ явуудах. Тэгээ энийг болохоор хүнд ачаа гэж хэлж байгаа. Одоо хүмүүс 20 жилийн өмнө тохиолдсон зүйлээ одоо ч гэсэн өнөөдөр амьдэрж байгаа шин. Нөгөө хүний нэр, нөгөө хүний царай харагдахад өвддөг, шаналдаг тий. Эсвэл буруу сонголтоос одоо хүртэл харамсдаг. Библиэр бол харамсах биш, гэмшиж амьдрах гэж байгаа хөөхгүй. Хуучин амьдралаа орхиод шинэ амьдрал руу явах.
Тэгтээ өөрийн хүчээр биш бурхны хүч чадлаа. Тэгээ би одоо 22 жил юм бурханс хуйжсэн. Үнэхээр байдаг юм бол надад туслаач би амьдрал бар. Би бол хүүхд тогтоо хүсэл мөрөөдөл маань чекист болж сайн хүн болох л мөрөөдөлтэй байсан. Харин тийм номон дээр бас би амьдралдаа хайртай сайхан хүмүүсээ бүгдийн жил дараалан хүүхлэх хизээч хүсээгүй. Миний амьдрал өрлөхгүй ч очиж үхэл ахцал орж ирсэн. Тэгээг үндэ бурхан байдаг юм бол би гомдож исэн байхгүй. Яагаад гэж. Харин бичээсээ үнсэн чинь харамхан хүч үе алж устдах сүрэл хүч байдаг. Харин бурхан бол гэрэл амийг өгдөг гэсэн. Энэ зөвхөн мөнхийн амийн тухай биш. 21 жилийн турш миний амьдрал одоо 3 охин 2 хүүтэй, 1 их нартэй. Тэ би ихнэрээс минь өөр одоо надад одоо юу гэдгийг тэ өөр одоо ямар бодол санаа бие төлөлгөө байхгүй. Насан туршд үхэл хүртэл амьдрах ийм бичээс төр их ам тангаргийг өгсөн. Тэрийг сахиж амьдарч байна. Тэгэхээр өнөөдөр хэлж штэ хүнд харуу цагаан үхэл үе амьдрал уу шашин үе итгэл үү гэдэг ийм сонголт бидний өмнө байж. Гэхдээ энд хүрэхийн тулд бид нар гүүр болох хэрэгтэй. Чи энэ замаар явал чиний амьдрал үзэн адал хорсол дотор чи өөрөө хүмүүс штэ. Харин бусдыг уучлаад хайрлаад тэ ингээд наад өнгөрсөн зүйлээ орхиож явуу гэдгийг л бичээс юм хэлдэг. Жинхэнэ өөрчлөлт хуу хүний шийдвэрс. Одоо ишүүлэг хэлж штэ бурхан чамд хайртай гэж хэлэхэд одоо л би бол баярлдаг. Намаг хайрладаг бурхан байдаг юм байна. Тэнгүүд хуучин бол яад вөхөр би өөр шашинтай шүү гэж уурладаг. Оо чи харагдсан байна, бузарцсан байна, чи ийм байна гэхээр ёо ямар сайн юм бэ гэж мөнгө өгөөд ийдэг. Тэгэхээр гим нүгэл хүний оюун ухааныг сохолчдаг, харанхуй болгочдаг. Одоо ер нь хүчрхийдэл аригдл юу болж ийнүхөө тэр мунх хүсэл тэр тачаалаа барьж чадахгүй л хүчрхийл үлдчихэж шээ. Хор ушиг нь яг ойлгох. Библиэлд гим нүглийн хор ушигыг асар одоо гүнзгийгээр тайлбарладаг байхгүй. Бүх хүн өнөөдөр энэ дэлхийн амьдралаа дуусгаад бурхны өмнө очиод хүүхэд насанаас хөтлөнс хүртэлтэй хэрхэн амьдэрсэн бүх амьдралын сайн муу зүйл нь бурхны өмнө илчлэгдэх гэдгийг би ойлгол. За тэгвэл тгээ яасан чи харин гимших юм бол бүх гимнүглийг нь арчиж угаад цэвэрлэнэ гэсэн юм. Тэгээ би бурханаас за би бузар муу зүйлийг зөндөө хийсэн намайг уучлаарай. Би бол одоо хүчин амьдрал тийм сайн амьдрал байгаагүй. Олон хүний гомдсон тий магадгүй энэ цай копиг үзэж яхад нөгөө А магадгүй надад гомцсон бас намайг уучлах чадахгүй хүн байгаа бол бас уучлаарай тий. Би бас уучлал гуйж юм. Тэг олон жилийн турш яг ондоос хүмүүсээс уучлахгүйсэн хогоо цэвэрлэн гэдэг шиг. Тэгээ зөвхөн уучлахгүйхгүй шүү уучлал дотор амьдрал сурсан байхгүй. Тэгэхээр өнөөдөр яг ингээ харахаар өөрчлөлт гэдэг бол хүний дотор л бий болдог. Зөрчлийг бурхан л өөрчилнө. Одоо миний яриад байж би бол одоо л докторант хүн шүү дээ бас л тий. Олон жил 20 хэдэн жил одоо суралцж байна. Гэхдээ боловсрал хүнийг бол зүгээр яг хөө мэдээлэл мэдлэгтэй болгож байгаа. Чадвартай болгож байгаа бол жинхэнэ боловсрал бол яг одоо хүний одоо бичээс төр байдаг сүнсний үр жимс гэж байгаа. Хайр, амар тайван, баяр хөөр, тэгээд дөлгөөн цон, сайхан сэтгэл, итгэлтэй байдал, өөрийгөө захирахуу гэж байгаа байхгүй. Эдгэр эсрэг хууль байхгүй. Хуучин бол одоо дандаа айцтай хөөцтэй ингээл тий. Хаалга чанга тогшиход хүн эвгүй харахад айдаг байсан бол одоо надад ямар ч одоо ял шийтгэл байхгүй, буруутгал байхгүй. Зөв амьдрсныхын төлөө юунаас ичих ёстой гэж. Би тийм учраас Христ итгэлээр маш их багархдаг, гэрчилж явдаг. Тэ? Ягаад гэхээр энэ бол амьдралын одоо утга учир, үн цэнийг ойлгуулж өгдөг юм зүйл байна. Тийм учраас энэ ном маань гарсан. Ном дээр байгаа одоо 10 баатар гэж ярьж байгаа. Профессорууд байна, гавиатууд байна, цэргийн хүмүүс байна, хогдөр байсан хүн байна, архичин байсан хүн байна. Над шиг одоо гимт хэрэгтэн байсан хүн. Эндээс би юу хэлэх гээд ирэхгүй зүгээр нэг ядарсан хүмүүс нэг алдсан хүмүүсэд бурхан биш байхгүй. Өнөөдөр баригдаагүй боловч надаас долоондор маш олон хүмүүс байгаа шин. Эсвэл биеийн шоронд байгааг бол зүрхсэн шоронд орцсон тий. Өөрийгөө голцсон, буруутгацсан, үдэн ядцсан хэн нэгний үглийг хүсэж явж байгаа ийм хүмүүс зөндөө байна. Тэгэхээр би юу хэлэх гээд байна жинхэнэ эргчлөө бол хүний дотор бий. Тэр над чиг одоо нойр бүтэн хонж байгаа хаана вэ? Ямар ч ял шийтгэл айц алгагүй шин. Христ итгэл хүний эргчлэх тоологчдаг нүглээс нь холтуулчихдаг. Эцэст нь би бас нэг юм хэлэхэд нүгэл болон үхлийн асуудлыг хэн шийдэж чадах юм бэ? Буддаа нүртлээ хэвээр. Буддаа бол бүтээгч биш гэдэг далаалам тийм учраас нүгэл болон үхлийн асуудлыг шийдэж чадахгүй. Харин бурхан бол бүтээгч баг. Бүтээгчд нь итгэ. Нар саранд нь уул хадд нь хүнд биш. Бид нар бол тэрийг бүтээсэн тэр хамгийн дээд байдаг бүтээгчд итгэж байгаа. Энэ Христ итгэлийн ялхан онцлог байдаг. Одоо яаж бодоод үзэл тээ. Би өглөө нэг ууланд мөрөхөөс илүүгээр тэнгэрт байгаа бурхан төлөхөө хаалцдаг. Тэр миний зүрхслийг сонсоод надад миний амьдралыг тэгээ тэнгэрлэлч одоо юу гэдгийг тэ хайраар намайг хамгаалан оршуугаараа одоо хамт байж идэг. Тэгэхээр өөрчлөлтийн хүч гэдэг зүйл маань л тэ. Үнэхээр та нар хүч хэрэгтэй. Бид өөрснөө чадахгүй зүйл зөндөө л байна. Тэгээ бурханаас гуугаараа. Би бол хүмүүс ярихад итгэдэггүй хэвчээ. Үнэхээр бурхан байна уу? Тэгээ тэр хангэ тэгэж залбирсан. Одоо туслаач.
надад хэрэгтэй. Би үнэхээр чадахгүй, өөрөө чадахгүй. Би үнэхээр сулд чинь, дороод чинь. Надад найдвар байхгүй бол хайртай бүхнээ алдлаа. Амьдрах хүсэлч байхгүй болсон. Тэгээ бурханаас гуйсан. Бурхан миний бүх үнэт зүйлийг сэргэж гисэн байхгүй. Өөрийгөө талин тарахтай хүртэл одоо тэ аав хүн шүү, нөхөр хүн шүү гэдэг ийм одоо итгэлийг тээж амьдарч байна. За тэгэхээр бас танд маш их баярлалаа. Бас бидний урилгыг хүлээн авч сүрэлцэн ирж бас маш сайхан ярилцлага өрнүүлсэнд маш их баярлалаа. Тэгээ үзэгчдээ бас доор хуцсны дугаараар энд яг одоо энэ өөрчлөлтийн хүч гэдэг төсөлтэй хэрэгжүүлсэн номонд олвол яг бодит амьдралаа өөрчилсөн хүмүүсийн түүхүүд байгаа, сонирхоод уншаад үзэрэй гэж хэлмээрэн. Магадгүй та бас одоо юу гэдгийг те өнөөдөр өөр хүнний гомдоосон байж болно, тий, гомцсон байж болно, гомдлоо бас тэгээд яваад илгүй бас хажуу тагаа хүнтэй ч юм уу уучлалт гуйгаа, тий, өөрийнхөө өөрчлөлтийг бас хийгээрэй гэж хэлмээрэн. Тэгээд танд өнөөдөр хэлсэн маш их баярлалаа. Марччих. Энэ гомдол хорслын шоронгийн тухай бичсэн. Дэлхийд маш нэр алдартай Джон Бибер гэдэг хүний бичсэн юм. Станы өрх гэдэг ном байгаа. Тэгээд хүмүүсийн амьдралыг одоо юу хүлдгийг, тий, гомдол хорсол, үл өөчлөл гэдэг ямар хор уршигтай хөнөөх чадвартай бай. Харин уучласнаар гимсснээр хүний амьдрал ямар их хэрэгшлийн төрөдгийг тий тэр талар бичсэн маш одоо алдартай юм байгаа. Тэгээд энийг албиосоор бас бэлгэлэх гэж хүсэрсэн юм аа. Баярлалаа. За маш их баярлалаа. Бас гоё ном байна. Тэгээд уншнаа. Баярлалаа. За ингээ үзэгчтэй та бүхэн бас энэ өөрчлөлтийн хүч гэдэг номыг бас аваад уншаад үзээрэй. Маш сайхан түүхүүд байна. Мэдээж хүн өөрөө өөрийгөө өөрчлөхөд бас ямар нэг хүч хэрэгтэй ч гэсэндээ өөрөө бас дотроос бас өөрчлөгдөх хэрэгтэй байдсан байх шүү. Тэгээд энэ сайхан ярилцлага хийсэн танд маш их баярлалаа. UBS Leeds-тэй үргэлжлүүлэн хамтаагаарай. Аа баярлалаа.